амьдралтын үед үзүүлэх анхны тусламж. Төлөгцөн шалтгаанаас хамаарч өвчтөнд яаралтай тусламж үзүүлэх нь чухал. Төлөгцөн хэсгийн хувцсыг нь тайлах ёстой. Хувцас бид наалтсан бол түүнийг хуулж, арчиж, салгаж огт болохгүй. Төлөгцөн хэсгийг хүүтэн усаар 3-аас 5 минут чавших хэрэгтэй. Энэ нь төлөгцөн орчныг хөргөх буюу аюултай нөхцөл байдлаас холдуулах зорилготой. Төлөгдөлтийн шокоос сэргийлэхийн тулд их хэмжээний шингэн уулгана. Улмаар цэвэр давуу бинтээр боож яаралтай эмнэлэгт хүргэх шаарлалтай. Дараа нь эмнэлэгт хүргэж мэрэгжлийн тосон болт хийнэ. Тосон болт хийх шалтгаан нь шүүрч байгаа шингэнийг алдхаас сэргэлдэг. Тосон болт нь гимцэн арьсыг наалтхаас хамгаална. Эмчийн зааваргүй буруу болт хийх элдв төрлийн тост хүргэх нь бохир оруулж гимтлийг хүндрүүлэх эрсдэлтэй.